За сайн бацхан мошгийн үзэгчтэй өнөөдөр ингээд манай багш маань Алдартхүү хамтлагийн дуучин Галсан жамцын Ням жанцсан маань ингээд гавьяат одоо авч байгаа. За хүүч ингээ гавьяат авч байгаа таны сэтгэл ямар байна вэ? Үгүй өндөр байлгүй яах вэ? Айгуу сайхан байна. Та ч одоо өөрөө гавьяат шүү дээ тий? Хамгийн сонирхолтой нь 2023 оны 2 сарын 17-ны өдөр би Монгол Улсын гавьяат гიშсэн. Тэгсэн чинь өнөөдөр 2026 оны 2 сарын 17-ны өдөр Хүмүн гавьяат цал авах гээд тэгш орчоод ингээд догтлоод хүлээж байна. Тэгээд ээж хөө хоёр одоо гавьяат аа. Тэглээ. Сайхан байна. Би хүүгээ дунд сургуулиас аймгийн хөгжим бүжгийн дунд сургууль руу мэрэгжлийн урлагийн хүн болох гэж шилжүүлж ирсэн. Тэгээд одоо өнөөдөр тэрний хөрш шимийг хүртэж юу гэдгэлээ тарьсан үрээ хураана. Орж байна. Юу нэг сайн орох золжээ гэж. Орох золжээ тийм ээ. За ингээд өөрөө тань одоо хань ижил гавьяат авч байгаад одоо сэтгэл ямар байна вэ? Маш өндөр байна, маш баяртай байна. Хөдөлмөр зүтгэлээ үнэлүүлээд тэгээ сайхан шагнал авч байгаад үнэхээр баяртай байна. Хайртай шүү. Сойси манай одоо багшийн багш гэдэг одоо их хүндтэй хүн байгаа. Манай лимчтийн дундаас гавьяат төрлөө тий. Сайхан залуугаараа хийж бүтээсэн одоо өвлөн уламжлагч зөвхөн лимний одоо битүүс лимчим гэдэг үү те цуурч хөөмич гэдэг олон сайхан зүйлээрээ одоо үнэлэгдээд дээрээс нь хүүгээ сайхан хамтлагийн гишүүн те дэлхийд одоо Монголын соёл урлагийг одоо мандуулж байгаа ийм сайхан залуу байна. Бидний дундаас гавьяат хэлж байгаа маш их баяртай. Олон төмнөр мэдхээр бол одоо цаагууд авах гэдэг хүмүүр мэднэ. Манай одоо багшийн их сайн дотны найз байгаа. За ингээд таны одоо хар багын найз ч одоо ингээд гавьяат авч байгаад одоо сэтгэл одоо ямар байна вэ? Бүр одоо яг хагарлаа. Хаглаа юу? Агнаа зүгээр цуу хаг. Цуу хаг. Баяртай. Тэгээ. Одоо бид нар чинь 1995 12 наснаас хойш бид тэр яг одоо адилхан мэрэгчлээ одоо лимбэр явсан. Тэгээ өнөөдөр миний найз яг лимбэр авч байна. Монголын гавьж хүчин гэдэг зүйлийг. Тэгээ би бол баярлалаа одоо өөр энд ингээ гач ирсэн тосоод одоо лимбэ тоглоно гэдэг ингээ баярлалаа хүлээг байж шүү дээ. За ингээ өргөжлүүлээд ингээд манай гавьяатын аав зогсож сайн байна уу та Галсан жамцгой? Сайн байна уу? Муу сайхан байна. Өв золгомжлсан. Энийг үуч би ч өөрөө хөгжиж өгөн. Тэгээд өв золгомжлсан одоо ийм том төрийн шагнал өрч чаад маш их баяртай байна. Манай жамцтай ч одоо олон жил хамт 10 гаруй жил баг хамт ажиллаа, нэг өрөөнд багшлаа. Олон ч ажил амжилсан, олон ажил хийсэн. Үнэхээр барах чинь жамцгаараа. Дэлхийд хамгаалагдсан жамцсан маань гавьяат авч байгаа гэдэг маш их баярлж их омогсож байна. Та бүхэндээ их баярлалаа. За манай хөсгөтэй хамтын шүү. Айти ах маань одоос ирсэн байна. Оо мэдээч маш өндөр байна. Тэгэд ялангуяа хөгжимч тэр дундаа манай лимпчтээс ингээд шинэхэн гавьяат төрж байгаа нь одоо бид бүгдийн одоо манай Монголын лимпчтийн лимбиний түүхийн одоо мартагдчихгүй айгуу сайхан өчүүдийн нэг гэж бодож байна. Бүгд өрөө цуглаад одоо ингээ багштай ингээ surprise тавь одоо бариад ингээ гоё хөгжим одоо лимбэ тоглож байгаа. Тэгээ юу тоглох вэ гэхээр одоо хурчин хөө цэрэнд орж гэж маш алдартай ардын дог одоо тоглож байгаа. Тэгээд энэ дог одоо яагаад тоглохоос шалтгаан одоо ингээ нэгэн сайхан багшаар сайхан тайлбарлуулъя гэж бодож байна. Хурчингүү цэрэнд орж гэж манай өвгөн багш манай лимчин алдарт гавьяат лимчин 1935 онд анхны одоо алдарт гавьяат лимчин одоо хөгжимчин цал үрдсэн ийм хүн байгаа. Тэгээд 5 гушуу мал зориулсан одоо дуу зохиох тэд хоо нэг тийм болж байсан одоо байгаа. Тэгээд одоо Төв аймгийн сэргэлэн сумын хийшээ сайхан одоо гараад одоо яруу найрагчтай хамтарч гараад тэгээд одоо хаагур сайхан одоо хөрөлжчихсэн. Гараа тэгээд дууныхаа шүлгэнд хурчин хүү цэрэнд орж байгаа гэж орчихсан юм лээ. Тэгээд тэр үеэс ахуулаад энэ хурчин хүү цэрэнд орж идэх дуу сайхан мөнгөрсөн юм. Одоо лимчт суглаа те ямар нэгэн ёслол тэтгэлэг үйл ажиллагаа уралдаан тэмцээн болгоод энэ багшийнхаа нэр орсон энэ дууг одоо тоглож хүндэтгэл үзүүлдэг юм. Тэгээд одоос гавьяат хүлээж аваад энэ дууга хөгжимдөх гээд ингээд манай залуу сайхан төвч цугласан байна. За ингээд хэдүүл утга учрыг ойлголоо. Тэгээд одоохоо та бүхэндээ бас сайхан лимбэдэж үзүүлнэ. Бид бүгд бөөнөрөө. Толгын 3 чолоо гэгддэг одоо шавнууд нь байна. За ингээ багш чинь одоо гавьяат авч сэтгэл ямар вэ? Одоо би явж байгаа юм шиг шүү дээ. Чиний сэтгэл ямар вэ? Үнэ. Би бас амар гоё да. За гад Gen Z forever байгаа. Уртуудаа хамт даад жаргалтай байцгаая гэж хэлмээр байна гэж. За чи юу хэлмээр вэ? багштай маш баяр хүргэе. Тэгээд хөдөлмөр бол одоо Тэ? За хөдөлмөрийг бол одоо сайхан үнэлж байна. Манаас. Манай нугасаа жоох юм арга зүгээр. За тийм хөдөлмөр болоод хөдөлмөр мандтгай. Тийм хөдөлмөр мандтгай. За маш гоё өдөр байна. Өнөөдөр бас Монгол үндэснийхээ урлагийнхаа төлөө ингэж хоёр гүцэтгэлээр зүтснийх нь өнөөдөр гавьяа
дүр төмөндөө үнэлэгдэж сайхан Монгол Улсын гавьж хөгжлийн хэрхэн цол хүртэж байгаа төлөөх баяртай байна. Тэгээд ахта эрүүлийн хааж байгаа хамгийн сайн сайхан хүсээрэй. Мэдээж одоо Жайх өмнөөс их баяртай байна. Манай Жай бол одоо Лимбэр бол бас Монголдо бол хийсэн юмтай хэл хөгтэй тийм хүн байгаа. Тэгээ төлөөх баяртай байна. Нөө сэтгэл маш өндөр байна. Монгол юмнаас маань мөн одоо үндэсний хөгжимчдөөс манаас ийм сайхан гавьяа төрж явахад одоо тэгээд баярлахгүй харахгүй шүү дээ. Тэгээд багшаараа маш их бахархаж байна. Сайхан лимчин, сайхан уран бүтээлч юм. Соёл урлагийн их сургуулийн 2005 оны төгсөгчд яг одоо нэмж амсан та бид нар одоо яг бакалаврын түвшинд одоо яг нэг анги хамт олон болж төгсөж илаа. Үнэхээр бид нар одоо халуун баяр хүргье. Бахархаад одоо болшгүй. Энэ их дэлхийн хүнтэй бас нэг үед нэг цаг үед зэрэгцэн одоо суралцж байсанд одоо бахархаж байна. Манай амина чи оны шилдэг оюутан юм байна. За миний мэддэг багшаас бол Сарнай цэцэг багш байна. Мөнхлөр багш байна, Саран багш байна, Алтан гэрлагш байна. За ингээд сургууль руугаа орж ирээгүй маш их удаж байгаа. Тэгээ сургууль руугаа орж ирж гин. Гэсэн цаа ашгүй сайхан багштайгаа таарлаа. Одоо сайхан багштайгаа сайхан яриа аваад явна. Тавтаач. Амар олон жилийн өмнө гарч ирсэн гоо дорсон цай сэргэж штэ. За ингээд та бүхэн үзэж юмдаа ингээд сургуультай одоо ингээд миний сурсан төгссөн сургууль. Энд. Өрж би энэ сургуулийн хаасайг хөөгцөн дөө. Надад хөөгдөг газар гэж байхгүй. Сайн татдаг байсан мундаг ястай. Амар татдаг. Сонсож байна. Татсны үр дүнд яасан гэж. Жохон дурсүүтэд 10 он асуулаад тэгээд дүнгийн тавьсан чинь 80-с аваад яг 90-с авсан машин тий. Ийм л байна. Яарэ. Энэ нөгөө нэг өдрийн та бүхэнд нөгөө тоглосон өхөрчин хүүг хэмээх одоо цэрэнд орж багшийн нэрэмжэд танхим баггүй юу? Влогийг манай пэйжээс. За. За энэ өрөөнд ингээ бид бүхэн одоо хүн болсон юм да. Авил их дээш нэ. Тийм ээ. Тийш үү. Тэмстэй. Тийш та. Тийм. Ингээд манай ингээд амин одоо манай мэрэгжлийн дөө сургуулийн шилдэг оюутан. Та бүхэнсээ өдөр орж ирээ зургийг харсан уу? Шилдэг оюутан. Бай тэрэлдэж үзүүлнэ. Сайн хансан харсан уу? За би нэг. Аминатага. Энд чинь ганц удаа. Манай лимбиний ажиллаа чинь. Тэгээд эцсийн хэлэхэд ингээд бид бүгдийн зохион байгуулсан ингээд арга хэмжээ маань маш амжилттай болсон их баяртай. Багштай гоё сюрприз болж чадсан байх гэдэг бас найдаж байна. Сүүлийн одоо хаалтын үгээ хэлье хандуудаа. Багштай ингээд сайн сайхан бүхнийг хүсээд Хайртай шүү. Хайртай шүү багш. урт насалж удаан жаргараа багш. Хөдөлмөр бол одоо хөдөлмөр бол тээ. Шаах хэрэгтэй байхгүй. За тэгээ 3 шан багштай хайртай шүү. Тэгээд энэ бичлэгийг удахгүй үзээд бас сэтгэлээ чи сонсноо.